Эхмээ! Эхмээ! Андаа нааш гараад ирээ. Нааш андаа надад нэг гоё юм байна. Гараад ирээ андаа. Буух юм уу? За чи наандаа байж заа юу? Би гэс буугаад чи. Яах юм бэ? Ядарчлаа андаа. Хүн уулаад чи өөрөө ирчихгүй зүгээр. Тэр тийш очиж нэг аймар хөнгөн газар чим гоё юм харуулъя андаа нааш. Юу орлоо? Нааш ирээ. Нааш ир. Сүртэй шүү дээ. Би чамайг яагаад л гэж яас сүртэй. За. Би нөгөө нэг хамтлахынтайгаа уулзсан муулзсан мэдсэн шүү дээ. Тэгээд нэг юм гоё юмтай болсон заяа. Би чамд л гээд ингээд хэлье заяа. Хэлье ч гэж чамд л гэж би нэгийг өгье заяа. Чам хүндлэхгүй гэж амла. Юу юм? Амлаач дээ. Амлаач дээ чи ямар Ёо ёо юм. За амласан шүү. Чи тэгээ өөр хэлье гай болно шүү дээ андаа. Сургууль цайлаас Юунаас ч хамаарна шүү. Сүртэй шүү дээ. Намын нэг юм юм байна заяа. Чи эндээс нэг хэрэглээд үзэхгүй. Юу надад юм бэ? Юу солиороод байгаа байна та. Чи нэгийг хэрэглээл үзчих. Тэгээ дараа нь мэднэ. Үгүй чи юу ярих? Үгүй байж л дандаа чи нэг хэрэглээд үзчихээд яавал Яагаад шахаад байгаа юм? Үгүй би зүгээр чамайг нэг хэрэглээд үзгээд би ч Тэгээ наадах чи хэрэглээд нөгөө нэг ийм Үгүй тэгээ ханидаа л үзье гээд тахт чинь та. Ийм ийм болчих юм шүү би. Чи ямар тэнэг майл машинд чи оръё. Тэгээ би чамд ингээ зааж өгье заяа. Одоо машинд чи оръё. За анда чи ганц л хэрэглээ үзчихв ямар та чи. Мә энийг хэрэглээд үз заяа. Аймар гоё. Тэгээ таалагдаад хэлээрэй заяа. Нэг л удаа шүү. За нэг удаа нэг удаа. Тэгээ таалагдаад хэлээрэй заяа. Өө балай юм чи хайч тийм бололтоо. Байна уу? Байна байна. Чи хаана байгаа юм бэ? Хурдлаач дээ. Яасан бэ би ажилтай биш дээ андаа. Солиороо хурдан гараад ир үхлээ. Йоо ямар ядаргаатай энэ байж хэдэн минутын дараа очъё. Хурдлаа хурдал. Ядаргаатай зүг байж л та чи. Хурдлаач дээ. За. Йоо янда ажилтай тийм бэ хүн баахан залгаад байх чинь. Үгүй хүн ажилтай байхад чи ядаргаатай байман залгаад яасан? Чамд ямар нэгний ажил. Үгүй байлгүй яа тийм ээ. Яасан юу юмнаас чинь байгаа мó дахиад. Нөгөө юм уу? Ямар гоё шат юм шүү дээ. Аа? Янз юм байгаа зү. Анда надаа бүр аймар гоё нага за. Би нөгөө өчигдөр яг найзаасаа авсан. Энэ болохоор суцаар хийдэг юм заяа. Суцаар хийдэг. Чи нэг хэрэглээд үзсэн юм. Одоо надаа нэг л юм. Нэг л байна. Тийм маргааш уулзахаар ахиа найзаасаа авчих. За чи нэг ав хэрэглээд үзсэн юм. Гэтэ хэлээрээ. Хэлээрээ. Тийм ямар хуу байна мэн гэж хэлээрээ заяа. Гэтэ найзад нь бол ахиж байхгүй шүү. За за. За за. Өө, мань бодроош. Аа сайн андаа. Юу байна? Буцаа. Тайван андаа. Андаа. Яагаад? Ахи байхгүй андаа. Байхгүй. Байгааг чи мэдэж байна. Гаргаад ир. Байхгүй. Чамд байгаа штэ. Байхгүй андаа. Бай. Оо, миний хүү ирсэн үү? Явчлаа. Аа? Явчлаа. Хөө чи наашаараа суудаа. Яах гэдэг вэ? Хүй. Наашаараа суу. Хоёулаа нэг юм яриад үзээд хий. Аа? Уугаа ирт. Чи яагаад ингэ уур учиртай болчиход байгаа юм? Яа тийм үү? Яагаад хичээл номоо таслаад байгаа юм? Бүх юм бүтэхгүй байна. Бүтэхгүй байна. Өөр яадгийг. Яасан чамд юу дутаад байгаа Юм юм? юм дутаж байна. Аа? Бүх юм дутаад байна. Үнэхээр хэцүү байна. Яг яах гээд байгаа юм бэ? Өө чи ерөөсөө нэг сонин болчихжээ. Наашаа хар даа, наашаа ээж рүү хар. Чадахгүй шүү. Битгий тэнэгтээд байгаа юм. Өө байна уу? Сайн байна уу та? Оо би харин танаас нэг юм лавлаж асуух гээд өө. Манай хүүхэд одоо оюутан тэгээд ерөөсөө уур уцаартай болчоод байдаг. Одоо яавал дээр юм бол танаас жоо зөвлөгөө авдаг юм уу гээд. Тэгээ энэ ерөөсөө нэг л уур уцаартай ердөө ойрын сүүлийн нэг сар гаруйн хугацаанд л ерөөсөө юм болчих юм. Уур уцаартай хичээл номондоо ч явахгүй. Тэгэл нэг л их. Утсаар тоглосон, мөнгө нэхсэн хүн гар хуруунд хүрэн сорив моривтой. Би одоо ингээ бас хүүхдүүд гадуур тариа мариа тариад байгаа л гэх юм. Би одоо бас тэгээд яваад байгаа юм болов уу санаа зовоод байх юм. Тийм үү? Тэгвэл тан дээр нэг цаг аваад очоод ярилцаад үзэж болох уу? За, тэгвэл тан дээр 3 цаг гээд очиж болох уу? За. За. За, баярлалаа. Энэ ерөөсөө одоо ингээл нэг л их ууртай хүнтэй ч ингээ аятайхан зүгээр ярьж чадахгүй, бүр ингээ байнгын ингээ нөхөл гараа байж ядсан, бүр ингэ болчоод ах юм. Одоо тэгээд яасан гэсэн үг юм бол юм.